Монгол улсын иргэн бий. Цагдаагийн албанд орж ажиллахдаа Монгол улсын үндсэн хууль, бусад хуулийг дээдлэн сахиж, гэмт хэрэгтээ тэмцэх, нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах үйл хэрэгт чин шударга зүтгэхийн иргэдийнхээ өмнө батлан тангаргалъя. Монгол улсын төлөө зүтгэх ариун тангаргыг өргөнө гэдэг бол хэн бүхний хийж чадах энгийн үйл биш. Энэ бол ухралтгүй итгэл, үнэнч зүтгэл, нэр төр, асар их хариуцлагын илэрхийлэл юм. Амьдралын баяр гоног, жаргал зовлон ээжилсэн олон он жилүүдэд өргөсөн тангарагтаан үнэнчээр зүтгэн ирсэн нэгэн эрхэн бол Лодойн ариун буян. Намайг Лодой хөхтэй ариун буян гэдэг айлын 4-р хүү Сүхбаатар аймгийн Дарин сум гаралтай. Би 1994 онд өөрийн хань гончигсрынгийн инх сүрэнтэй 94 онд гэр болоод гэр болсныгаа дараа 3 сайхан өвгтэй. Миний том хүү Ган холбоо Сүхбаатар аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн байцаагч, дунд хүү мөн Муугийн Ган Эрдэнэж хөгжим бүжгийн театрт бүжигчин, том хүү маань Ган Од Сүхбаатар аймгийн Баруун сумын 1-р 10 жилд 12 дугаар ангид сурж байгаа. Одоогор 2 бэртэй, 2 ачтай амьдарч байна. 20 гаруй хүн насандан хариуцлага хүлээж, төрийн тусгай албанд хүчин зүтгэж эхэлсэн тэрээр 1994 оноос 2017 хүртэл Сүхбаатар аймгийн цагдаагийн газарт нийт 25 жилийн турш нэр төртөөгөөр албан хаасан цагдаагийн ахлагч юм. Лодой гэдэг маань анх цагдаа хэлгээ ангид хянагч байсан. Тэгээд тэр бага наснаас цагдаагаа сонирхож байгаад миний өөрийн ах Лодон Ганбаатар цагдаагийн байгууллагт ажилласан. Тэгээд тэрнээс болж өөрөө цагдаа болъё гэсэн хүсэл мөрөөдлөөр цагдаагийн байгууллагт орж ажилласан. Тэгээд одоо миний ах Лодон Ганбаатар аймгийн цагдаагийн газар хэвжрийн засгийн даргаар ажиллаж байсан. Тэрний хүү Ганбаатарын Баяр сайхан гэж эрүүгээ ахлах хэвжрийн засгийн даргаар ажиллаж бас зэргийн төвтэй байнгын төсвөөсөн. Одоо миний том хүү Ган холбоо үргэлжлүүлэн цагдаагийн байгууллагт ажиллаж байна. Ерөн бол удам тогтсон цагдаа гэж өөрийгөө бодож явдаг. Хүчний байгууллага гэдэг бол дэсвэр төвчээр, хатуужил, ухаан заадаг сургууль хэмээн тэр омогшин ярьлаа. Албандан үнэж тэрээр амьдралдаач мөн адил, халамж таав, сайн хань байж чадсан. Одсон газар бүртэн инээмсэглэл, наргаан бэлэглэж, эгэл даруухан зангаараа олонний хүндэтгэлийг хүлээсэн нэгэн. 25 жилийг энэ албанд зориулсан ариун буян байгууллагаасаа би хийх сурсан. Хүн чанар, дэсвэр хатуужил, үүрэг хариуцлага гэдэг юунаас ч илүү эрхэм хэмээн хэлэх дуртай. Ерөн бол одоо цагдаа хүн бол ажлын төлөө, ард иргэдийн төлөө гэсэн сэтгэл зүрэхтэй үнэн шударга явахыг өөрөө хичээж чаддаг. Энэ цагдаагийн амьдрал бол миний хувьд бол улам сайхан, хүч, хямралдаг, цоглог тийм албаа. Түүний олон жилийн хичээл зүтгэлийг төр засаг өндрөөр үнэлж, цэргийн гавьяаны одон, цэргийн гавьяаны улаан түгийн одонгоор шагнасан бахархалт үйл явдал билээ. Эдгээр шагнал бол зөвхөн нэг хүний амжилт бус, өргөсөн тангарагтаа үнэж явсны баталгаа юм. Энэхүү Лодойн ариун буян хэмээх эгэл атлаан эрхэм хүн,
эх орноо ард иргэдийнхэн төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж түүхийн нэгэн үеийн гэрч болон амьдарч байна. Морлын саадсан нэг мөндөд ахын дүүс найз нөхөд нутгийн зоолонд авдаг энэ заргаар төчиг халуун мэндийг өргөнд шүлгэж энэхүү орайн баяр жаргалтай сайхан мөчийг хамтдаа хуваалцахаар ирсэн даадаг. Алс жаргалын өрөөгийн хатгуугийн хамгийн сайн хүний нэг хүсэн өрөөж мэдчихлээ. Цаандрын сайхан бэлгэрүүлсэн энэ өдөр цагаан шодрон сүрдэндээ болж Монголын төрийн одоо цагтаа гэсэн энэ сайхан албанд хоёргүй сэтгэлээр зүтгэж Монгол төрдөө үнсүүлж Цэргийн говийн одон Цэргийн говийн улаан тугийн одон гэмээр эрхэм сайхан солиодсон Сквадрангийн баруун мөрцөний муугоос Садан Ардан буян гэмээр эрхэм хүмүүний энэхүү бүтэтгэлийн арга хэмжээ бүрдүүлсэн. Таавуудын өмнө энэхүү цаашаа нэгэн Цэргийн говийн одон Цэргийн говийн улаан тугийн одонд Садан Ардан буян тэнэглөдрийн энэ сайхан үйл ажиллагаа эхлүүлнэ гэмээр энэхүү бүтэтгэлийн хайрт өржин аль шиг үлээрээ өгдөг. Миний ах дүү нар, найз нөхөд, миний цагдаагийн байгууллагын хамт олон ахмадын зөвлөлийн цагдаагийн газрын зөвлөлийн гишүүд та нартаа маш их баярлалаа. Ингээд миний Цэргийн говийн улаан тугийн одонгийн цайлганд цайдлага ийхүү эхэлж байна. Та бүхэн нэг ураг сайхан боортой амжилттай. За ингээд бүгдээ ихний нэг хүндрээ авцгаая. Америка цагийн өмнөд төрсөн намуудыг суулгасан босч байгаа энэ сайхан одоогийн мелан болгож ихний хөдөлгөөнийг өргөцгөнө хүсэж байна.
чанартай үнэнч байж олон жил цагдаагийн албандаа итгэж гаргаж ирсний төр засаг өндөрөөр үнэлж олон медалаар шагнасан ах トゥ усын хувьд бид бүхэн маш их баяртай байна. Энэ албанд олон жил ажиллахад хажууд нь түшиг тулгуур болж явсан бид бүхний хайртай их сүрэндээ болон үр хөвгтөд нь ах トゥ нарынхаа өмнөөс чин сэтгэлээсээ баярлж байна. Бид бүхнийг энэ байдлаа явуулах дурсахын байх дээрээс өвөө эмээ аав ээж маань дээд тэнгэрээс харж байгаа баха. Энэ албанд явхад бид бүхний нагцах ээжийн маань дүүний талигаач Додын Ганбаатар гэдэг хүн бол бид бүхний эгчийнхээ 8 хүүхдийн хөлийн дөрөв гарын ганцхан төрөхөд гар үе оролцсон эрхэм хүндтэй ах маань байлаа. Энэ ахаас маань уламжлалт ирсэн цагдаагийн албыг манай дүүнэр өндөр сайн авч яваад бид бүхэн маш баяртай байдаг. Одоо дүүнэрээ маань энэ цагдаагийн албаны үргэлжлэл болж манай ариугийн хүү ган холбоо миний хүү Улаанбаатар хотын Сүхбаатар дүүргийн эрүүгийн бүрдэгч идэл ингээд залхамж чадаа ахын маань залхамж чадаа үргэлжлээд явж хаад бид бүхэн баяртай байна. Ингээд та бүхэндээ маш баярлалаа. Та бүгдээрээ энэ хундгаа барья. Та нартай маш баярлалаа үргэлжлэн ирсэнд. За ингээд авчих та. За ингээд ийшээ яваад байлаа. Ах бодоодлаа гэхлээр За энэ үнэхээр гоё зураг байна. Энэ миний одоо намайг өргөжсөн аав ээжийн маань хөрөг зураг байна. Дүүдээ үнэхээр их баярлалаа. Ингээд миний аав ээжийн орноос үгээ ийм өндөр шагнал авсан харж байгаа. Миний ах Лодон Намбатрич ах маань мөн дүүгээ сайн сайхан явж бод өнөөдөр ийм өндөр төрийн том шагнал авсанд ах маань бас харж байгаа бүхэн бүхнээс та бүхнийхээ дүү үргэлж үнэлж явдаг үргэлж насан туршдаа хайрлж явдаг. Та бүхэнд маш их баярлалаа. За маш их баярлалаа. Танд эрүүлийн хамт сайхан хэлсэн. За мэдчихээ маань үгэж дүүлээ. За манай Ариун буян бид нар бол одоо мөр зэрэгцэн ажиллаж байсан. Би тэд сая энэ ширээнд хуваарлагдаад суучихсан байна. Манай хамтын зөвлөл 65 хүний бүрэлдэхүүнтэй. Тэрэн дотор манай одоо энэ Ариун буянгийн удмын хүмүүс бол маш олон байдаг. Баяр сайхан Ариун буян одоо тэгэл ингэж байж байна. Бид нар бас сая ингэ ярьж илаа. Манай Ариун буян маань энэ цэргийн гавьяаны улаан тавгийн одон гэдэг энэ том эрхэм шагналыг цагдаа нараас анх удаа хүртэж байгаа юм байна. За Ариун буяндаа баяр хүргье. За түрүүнд бас Ариун буян хэлсэн яг ингээд үе уламжилсан цагдаа нар байгаа. Ариун буянгийн хүү маань ингээд бас цагдаагийн замын цагдаагийн албанд ажиллаж байгаа. Мөн гэргийн X сүрэн маань бид нар бас
үеэлийн хаяалууд юм байгаамаа. За та бүхэндээ ингээд эрүүлийн хамгийн сайн сайхан түүнийг хүсэн өрөөё. Баярлалаа. Миний эгч. За Лодон Инктиа гэж миний дээд эгч байна. За миний өөрийн төрсөн ах Төмрийн Алтан бэлэг гэж хүн байна. Улаанбаатар хотод байдаг. За миний дараах дүү Төмрийн Алтан гэж байна. За миний дүү Төмрийн Алтан дулг гэж хуваараа нэрсэлдэг. За миний эмэгтэй дүү Төмрийн Алтан зул гэж урдуул цэцэрлэгт багшилдаг. За миний дараах эмэгтэй дүү Төмрийн Алтан цэцэрлэг гэж Аз хур дэлгүүрийг ажиллаулдаг хуваараа. За миний бага эмэгтэй дүү Төмрийн Алтан дүүя гэж Мөнхөн суманд 1-р ангийн багш хийдэг. За тэгээд миний бэр Баатрин оюунжим гэж хөгжим бүжгийн театрт ажилладаг. За манай ингээд хот өргөд ирсэн байна. За ингээд миний дүүнэр найзууд ингээд ахнаар бүгд ирсэн байна энэ ширээнд. За энэ ч манай хадам дадын дүүнэр ирсэн байна. Дандаа залуучууд нь ирсэн байна. За энэ бас миний хоорой дүүнэр ирсэн байна. За энэ уулын сумаас миний хоорой дүүнэр ирсэн байна. За энэ ч манай хүүгийн найзууд манай дүүнэр ирсэн байна. Хадам дүүнэр ирсэн байна. За энэ ч миний хоорой дүү найзууд энэ ширээнд ирсэн байна. За энэ ширээнд миний шавнар хүрэлцэн ирсэн байна. За энэ ширээнд манай ханийн хамт олон ирсэн байна. За энэ ширээнд манай ахын хүүхдүүд бэрцүүл хүрэлцэн ирсэн байна. За энэ ширээнд замын цагтаа хамт олон миний хүүгийн хамт олон ирсэн байна. За энэ ширээнд миний аавын том ахын хүү бэр за манай хадам тадын дүүнэр ирсэн байна. За энэ Сүхбаатар сумаас төлөөлж манай аавын дүүгийнх нь хүүхэд ирсэн байгаа. Энэ ч хоёр хүн. За энэ миний хамт олон цагдаагийн ахмадуудаас оюун гэрлэгч маань Сүрэнбаатар ах маань Ган Зориг миний хэв журмын ахлах байсан Саран Чимэг за манай эрүүжүүлэхээ явж байсан Алтан Дуяа маань ирсэн байна. За энэ ширээнд манай хадам эгчнэр Дорнот аймгаас хадам ээж маань ахын охин хүүхдүүд нь ирсэн байна. За энэ манай урнаа агч ирсэн байна. За Улаанбаатар хотоос хүрэлцэн ирсэн дүү Жигжижвэн манай хадам ахын хүү Тулгаа маань ирсэн байна. За энэ ширээнд мөн миний хамт олон цагдаагийн ахмад найзууд маань за миний эгч за миний хөрш дүү маань за ханы маань ангийн найз маань ингээд ирсэн байна. За энэ ширээнд миний том үе Гамалвагийн найзууд маань хүрэлцэн ирсэн байна. За энэ ширээнд миний ахын маань том хүү цагдаагийн дэд урандаа бэлтгэл баяр сайхан
ирсэн байна. За мөг сайхан дүү маань ирсэн байна. Бэр сараа маань ирсэн байна. За манай хөргөн од хүү ах соёлоо өгч маань ирсэн байна. Манай бэр их цэцэг. За манай хүү баяр зөвхт. За миний найз амар заяа гамба хань урна. За эдгээр хүмүүс хөлтөөсөн байна. Экстрэг чачуу наша гарч ирээд цогтой. Бас мэдээж одоо энэ сайхан модон зэргийн навны улаан төрийн одоо гэдэг эрхэм цолыг одоо мэдээж одоо хөлтөд ард тал нь болсон найд дүртэй дүшгэн болсон экстрэг чи маань одоо бас хичээл зүтгэл орсон гэдгийг одоо бас хэлхийг хүсэж байна. За ингээд ахавч хоёртоо тавсаас жиргал ирүүлэн хангарын хамгийн сайн сайхан үлийг хүсэн ирээ. Ямар гоё зураг вэ? Стагой зураг байна. За баярлаа. За бид нар бол одоо ихээсээ аавчаасаа 8 удаа төмөр гэдэг хүний үг юм аа. Ариун яг миний дараагийн дүү гэдэг эмээ дээр өвөө эмээ маань өгч авсан байхгүй. Бид ингээд тэр ятон маш. За ингээд дүүтэй цаашдын ажил амьдралд нь сайн сайхан бүхний бүсэн өрж үр хөвгтөд нь аз жаргал эрүүлэн сайн сайхан бүхний бүсэн яриа. Тэгээ ах дүү нарын зүгээс дүү алтан толгон надуун сүргээс дүү алтан гац алуун гүшүүтэй хойно тэгээ бид нар бүгд мөнгөн яа миний дүү бид бүхэндээ ах дүү нартай ачаалттай төсөв тулгуур болсон мундаг төсөв ингээд цаашдаа дүүнэр үлгэрдүүрээ болоод явнаа дүүнэр. За Цэргийн говийн явданд Цэргийн говийн улаан төрийн явданд ард буйнтайгаа би нэгэн цаг мөчид цагдаагийн газарт хамт ажиллаж байсан сайхан эрхэм хүн билээ. За ард буйнда Цэргийн говийн улаан төрийн явдангоор шагнагдаж ахнаар дүүнэр найз нөхдөйгөө сайжраа хийж байгаа энэ цаг мөчид бас нэг шагнал гадуул ажиллагаа гардуулж өгье. За ингээд арбан буйнд маань аймгийн засаг даргын захирамжаар Сүхбаатар аймгийн хүнд тэмдэглэл шагналыг гардуулна ёо. За баярлалаа. Аймгийн засаг даргын захирамжаар аймгийн хамгийн одоо дээд шагнал аймгийн одоо хүнд тэмдэглэлийг өнөөдрийн Цэргийн говийн улаан төрийн явданд Цэргийн говийн явданд Зодон арбан буйнд аймгийн засаг даргын захирамжаар аймгийн хүнд тэмдэглэлийг шагнаж байна. Халуун баяр хүргье. Сайхан сайхан хүнтэй шагналыг аймгийн засаг даргын ахуйн газрын хуулийг хэрэгжүүлсэн дараа хаврын энэ орон мэндийг хүргье. Ингээд миний хувьд хүргэний хувьд одоо гарч ирлээ. Цагдаагийн байгууллагын ахмад ажилтны юм шүү тэгээд бас. За манай арвин буян бол миний хадам аавын төрсөн дүүгийн хүүхд юм аа. Ингээд миний одоо хадам аав Батөрж гээд хамгийн одоо том хадам аавын гэрүүл төрөсрэгч маань хүрэлцэн ирсэн байна. За манай соёлоогийн төрсөн манай ад заяа
гэр бүлтэйгээ оюутан явж ирсэн байна. За манай Хатбаатар ахын хөө Хатан бод ингээ бичиж ирсэн байна. За манай Баяр цэцэг хааваа Хатан зэргийн гэр бүл Баяр цэцэг Түмэн цэгтээс ирсэн байгаа. Баяр цэцэг байна уу? За манай Хатбаатар намайг одоо өв хэлэх ийм үүрэг даалгаврыг өгсөн байгаа. За ингээд энэ цагдаагийн алба гэдэг бол хэн нэгэн одоо хүссэн аав ээжийн хүүхний одоо амархан орчдаг юм алба биш. За яг ялангуяа одоо энэ хэвчрийн алба гэдэг бол хамгийн одоо ард түмний нүдэнд ил байдаг. Энэ төр төмнийхээ төлөө энэ амаргүй албанд амрыг сахиулдаг одоо ийм онцгой алба байгаа. За цагдаагийн байгууллага одоо гэрээр ярих юм бол хоёр багна гэвэл одоо хэвчрийн алба бол нэг одоо бат түшиг болсон багнанд болдог. Энэ албанд одоо хоёргүй сэтгэлээр зүтгэсэн ариун буян дүүдээ энэ сайхан одоо төрийн дэд шагнал цэргийн гавьяаны улаан түгийн одонгоор ингрэвлээс дүүдээ аз жаргал ирүүлдэг хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За энэ цагдаагийн алба гэдэг бол цэргийн дэдгүрт гараад энэ алба дуустгүй. Бид нар одоо насан туршдаа энэ одоо цагдаагийн байгууллагынхаа төлөө сэтгэл зүрх бидний одоо гүйж байгаа цохилж байгаа зүрх маань ингэж одоо үргэлж насан туршдаа энэ албанда байдгийн юм шүү гэдгийг одоо хэлье ингээд Монголын цагдаагийн яруу алдар бадрах болтугай ингээд хөргөний хуваар хатмуудаа төлөөлөд үг хэлжлээ уучлаарай. За хүний зүйлийн дараасаа үсэл өгчиё. Сая хамтлаг гарахад бас гарах гэсэн чи одоо энэ эднийг гарах гээд хатмуудаа гарах гээд хөргөн бас хатмуудынхаа донд жоохон байхгүй болохгүй шүү дээ тий. За ингээд гараад ирсэн. За ингээд үүдээ аз жаргал ирүүлдэг хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За тэгээ бас нэг ярмаар санагдаад ирдэ болохгүй. За энэ байж гараа. Энэ сайхан төрийнхөө хойдрыг одоо амар амгалан байлгах гээд гэрийнхээ хөнгөлт юм ховорхон суусан байгаа. Энэ 25 жилд бол цагдаагийн байгууллагын ажилтны одоо ажил бол харахад амархан юм шиг бүрдлээ. Яг одоо амьдралдаа орох юм бол үнэхээр одоо дуустгүй юм ажил байгаа. Тэгэхээр гэртээ 25 жил эзгүй байсан байх гэж бодож байгаа. Баяр ёслол болгоод дандаа хамгаалтанд гарцсан байж идэг. Тэгээд хэргийн өнөөс явдаг ийм одоо амаргүй албанд чи шударгаар зүтгэсэн дүүдээ дахин баяр хүрэг яа хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирээ. За ингээд автон дээр үү. За тэгээд өмнө үсээ. За манай хэдээс заяа хөргийн ичсэн юм чинь нэмээд яг тэгээд би нэг боломж гарвал тэгээд та бүхэндээ сайхан хамтдаа дуулж өгнө. Хамтдаа сайхан дуулж үжилтэй. Боломж гаргана. Тодорхой. За зураг авч. За дараагийнх нь манай ихсэн ихчийн ажлын хамт болно. Эрхэм хүндэтэй зочид та бүхэндээ эрхэм сайхан үчиг цогтой хандлагыг өргөж дэвшүүлье. Ингээд наран буяа хатаас цэгийн одоо болон цэгийн улаан бүхний одоос хадам тадаах дэвшүүлээ. Цэцэгтэй сэтгүүр цэцэрний хамт олонны зүгээс өгсөн машинаа танд гээд наран буяа хатаас хадам баяр гээд хамт олонныхоо зүгээс сэтгэлийн хэмжээ 이거야. 아우니 아라민디야. 저희가 오늘 하나 자 아름보야만 또 상태인 바보다
ажиллаж өндөр насны дэвтэрт гарсан. За энэ хугацаанд бол одоо нийтийн хэмжээ хамгаалах олон нийтийн аюулгүй байдлын хангах албанд нэр төрөлтэй зүтгэж явсан юм болж төрөлцсөн цэргийн гавьяаны улаанхны одонгоор одоо шагнасаа. За манай сая хамтын байвал хамтын зөвлөлийн дарга бас хэллээ. Харин боён бол одоо 5 удаагийн цагдаагийн газрын аврал гэдэг. За үеийн одоо дарга нар одоо манай хариу ах юм үнэлдэг. За миний хувьд бол мөн одоо бас дарга зэргийн харилцаатай ингээд энэ албанд одоо ажиллаж байгаа оюулаа мөн одоо цэргийн байнгын дэвтэрт харсан байж байгаа. Тэгээд одоо манай ах бол одоо дарга зэргээс дарга удирдлагаас өгсөн үүрэг даалгаврыг цаг тухайн биелүүлдэг. Манай одоо шилдэг тэргүүний одоо халуун хаагч байсан юм аа. Ингээд одоо ахта зориулн одоо дүүнэрхэн зүгээс хүндэтгэл үзүүлье. Бид бүхний игнэнд мөр зэрэгцэн хамт ажиллаж байсан одоо нэг ангийн хамт олон болсон бид нар бүгдээрээ. За манай ариун буян би түрүүнд бас нэг юм дотоо хэлсэн байдаг. Манай ариун буян ажиллаж явах хугацаанд маш шудраг хамгийн сайн цагдаа байсан. Би одоо хэдэн удаа авраг болж ирснийг мэдэхгүй байна. Байж байгаа жил болгоны аврагал болдог байсан. 5 удаа юу? Тийм байна. За ингээд энэ шагналыг яг эзнээ олсон шагналаа гэж бид нар бас бодож байгаа. Тэгээд одоо их аз жаргал урт удаан наслахын сайн сайхныг хүсье. За ингээд хамт олонны бидний хатвал. За сквадрын ангийн цагдаагийн газрын дэргэдэх ахмадын зөвлөлийн хамт олон өнөөдөр энэ сайхны одоо одоогийн нэрийг хийж байгаа Лодон архин буяхад маань одоо хүн хүндэрлийг үзүүлж байна. За дараагийн хүндэтгэл үзүүлэх хүмүүс манай Алтан бэлэг ах тэргүүтэй За бүгдээрээ сайн байцгаана уу? Миний би үеийнхэн хэлцээлээ. Улаанбаатархтаас харах бүрцэг ирж чадаагүй стейж одлах хүмүүс Солонгос улсын суугаа уянга лугаахын хүмүүс эдгээрийн хүмүүс үйлдэл төлөвлөлт хийлээ. Ахтаа трийн гавьяаны улаанбаатарын орон баярлалаа. За дараагийн хүндэтгэл үзүүлэх хүмүүсийг хамт тавьж байна.
За дараагийн зочлоо манай ан эрдний найзууд. За юуны дөрөнд цэргийн хавьяаны удаагийн одоогоор шагнагдсан. Гэрэлсэн архимой ахта хатан баяр хүргье. За тэгээд дүүнийхэн зүгээс сэтгэлийн хэлсэн. За сайн байцгаана уу дөрвмөрөлье. Автаргийн нэр нь Аримон ачуустай буйнан Алтбид оноос төрсөн нэр нь Аримон буйн алтан дэлхийд онц төрсөн тавилан нь Аримон буйн байдаг ахта авсаргал сайн бүхнийг хүсэн өрөөё. Сайхан ирүүл харилсан баярлаа. Хагас ишиг орчоо. Нэрээ тэгээ мөр. 자.
Заасан ингээд ардан буюу ахта цэргийн гавьяаны улаан түгээ одоо авсан. Одоо үүнээс нь баяр үргэлээ. Тэгээд соёлтой эрүүл сайн сайхныг хүсье өрөөл. Соёлтой хайртай шүү гэх. хайртай шүү гэд үнсэхгүй юм уу те? сайн байцгаана уу? Энэ ороо эзэн өндөр зочид та бүхэн дээр амар амгалан энэ үеийн сайн гэсэн өрөөё. Миний хайртай дүү их сүрэнгийн маань халамжит хань архин боён маань өнөөдөр төрийн дээд одон шагнацсан юм. Гэт бүхэн хуулийн баяртай бай. Ингээд хүүгийнхаа гэр бүл үр хүүхэд хамгийн сайн сайхан энэ хорвогийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөө чөмхөн бэлгээгээд авдаа. Одоо өнөөдөр энэ ороод одоо их сүрэнгийн хамаатан танаа ах дүүнэр бүгдээрээ ирсэн байна. Доромтоос ирсэн байна, Баянтгээрээс ирсэн байна, Азангаас ирсэн байна, Улаанбаатараас ирсэн байна. Бид бүхэн ингээд дүүгийнхаа баярыг хуваалцахаар ирсэн юм аа. Ингээд хоёр дүүдээ энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхэн дахин хүсэн өрөөё. Заавал хол өрөөсөн мэржинэдэрийн сайхан хэмжээ. Бас одоо хүмүүс үзэж байгаа. Дахин махан дүүсэн надад бас баярлалаа талархснаа мэдэрч аз жаргал өрөөлөе. Хүсэн өрөөё.
За ингээд сайн байна даа. За бид нар ариун буян хөө ган ногоогийн хамт олон замын цагтаа тасгийн хамт олон байгаамаа. За ингээд ариун буян бас баяр хүргэж цаашдын амьдрал энэ сайн сайхныг эрүүл мэндийг хүсье.